Үннээ хэл эсвэл шийтгэл. Ширээн дээр байрлуулсан хоёр Энийг шилэн үзээгүй савны бас, энийг нэг үзье. талд нь үнэн, нөгөө талд нь шийтгэл гэсэн сонголт байгаа. Үнэн гэсэн бичгтээ хайрцагт хүнд асуултууд байгаа бол Дутуу гоё шүү. шийтгэл гэсэн хайрцагт нь Дутуу тэрнээс гоё. хүнд даалгаврууд байгаа. Аль нь ч байсан зовхоос хойш сонгосон асуултандаа заавал үнэн зөв хариулна. Гүйлэн санагддаг. Шууд надаас хэлж байгаа юм уу? Би ер нь айгүй буруу газар асуусан. Сонголт байгаа юм чинь. Айгүй олон сонголттой юм тий. За би шууд дотроос сонголох юм тий. За. А мэдээлэх нь лавлаа да. Бэлгүүн ах ер нь энэ Хортой асуулт байгаа юм шиг санагдаж шөө. шоуны дараа emotional damage авсан болов. нэгээс 9 хүртэл оноо өг. Пүү наа чи хэцүү өө. Наашаа хортой юм бэ те. Яг тэгсэн чи ямар ямар хортой шүү дээ. Харин тий өрөөнд дотор би одоо энэ дөрвийг дүгнэх юм биш үү Тэнд нь зүгээр. илүү дуртай, энэ нь дургүй байгаа хэл хэл шууд. Би төрөөд жоохон дургүй байгаа юм. Яг нэг юм болгон дээр орж байгаа. За. Ямар ч тайлбар өгөх Stanley Cup. Шууд Тайлбар шууд. шууд оноо өг. За за 9 9 9 9. А болтоо. Болдоо наа чи making it fucking boring bro, not interesting. Яг гоё Жохон нэг serious байлаа. юм уу? Харин тий жоохон сонирхолтой байх хэрэгтэй. Харин гэр чинь жоохон уйдгартай юм шиг тий. Тэгэхээр одоо яг энэ одоо байгаа одоо байгаа ёсоол яг нэгээс 9 хүртэл жагсаах л юм байна. Тэгээ нэг олон юм бодохгүй ч. За би зүгээр та дөрөв зүгээр шууд нэгээс 9 хүртэл ингээл чи зүгээр юм за. Яа чихвэхээ дараа арай даа. Жог аимх юм байна долоо. Okay, okay. Шууд шалтгаан гаргаж байна. That's good. За чинзөө. За авъя гэж байгаа тий. 8 Okay. хүслээ. Йоо, хүслээ тэгтээ ямар амар харагдаад байгаа юм бэ? Энэ одоо юу вэ? Тэгтээ яг дандаа л attractive тийм ээ царайлаг хүмүүсийг авчирсан байгаа. Тэрнээр маргах юм байхгүй. Гэтэ та нар хүслийг хардаа. Бэлгүүн ахаас боссон шүү тэгтээ. He looking fucking hot. He looking hot. Нэрүү мэрүү яагаад байгаа юм бэ? Йоо ёо, уруулаад олоод жолоо. What the fuck? 9 Хав юм уу? 6 юм уу? 6. Тав би тав юм уу гэдэг амар саа зовтой чи шууд. Тийм үү? Яг үнэн юм уу бро? Тийм байсан юм уу? За таны ээлж ирлээ гүнжих юм байна. Та нар жоохон хоцроод шүү. Лайв дээр дараа үзээр эсвэл 2x дээр. Хамт оролцогчдоос хэнийг нь Instagram дээр хайж байсан бэ гинэ. Ихэр сувдыг хайж байсан. Окей, ихэр сууд угаасаа хамгийн олон ахын дундаасаа. Өө нэрээ энэ дундаас өмнө popular хүн гэх юм бол чин хүслэн popular байсан юм байна. Төрөө popular байсан юм байна. Тэгээд твийн пирэл ихэр сууд popular байсан. Өөр олон танил хүн байгаагүй юм биш те. За над дээр яг нэг хутга асуулт орж ирэх үү. Үгүй. Ой энэ ч амархан. За, ямар асуулт юм бэ? Асууж үзсэн үү? Үгүй. Үгүй. За амьдралдаа нэг ч тасарч Ээж байгаагүй. чинь үдэн штэ. Тавны турш одоо харъя. Харъя. Тав энэ Окей. сард харъя. Окей. Асарч байгааг. Асууж үзэж байгаагүй. За. Шийтгэл юм байна. Аа за. X-тэйгээ эргэж нийлж байсан уу? Нийлж байсан. Яа. Надаа яг хав бити наа буруугаар ойлгоорой заяо. Бити наа буруугаар ойлгоорой. Би тийм яаж юм биш. Зүгээр зүгээр мик биш ээ. Эн чинь хэн блэ? Кико илүү. Мио хэн блэ чат? Энэ Мио Кико илүү. За нэрийг хэлээд өгөөч. А Мока. Мока надаа юу санагдах вэхээр энэ дундаас хамгийн тийм арай гинэн тэгээ хүнд амар хурдан найрагдах төрлийн хүн гэж санагддаг. Заяа Мока хоёр. Хүн амархан найрч болохоор. Гэтэ би найр найрч чадна гэж байгаа үг биш шүү. Зүгээр л энэ дундаасаа тийм ээ зүгээр тэг санагдаж байгаа шүү. Надаа амархан найрахад амархан гэж юусэн тэгж хэлээгүй шүү. Би юусэн тэгж хэлээгүй. Гэхдээ шийтгэл нь ямар шийтгэл байгаа юм бол тэр шиг. Харин тэр сонирхолтой Дараа нь юм. хэдүүлээ уйлаад байгаа юм шийтгэлийн бүгдийг нь аваад биелүүлчихв. Дараа чинь тэргээр тий. Би шийтгэлээ навч. Нэр гэсэн юм уу? Асуултыг харъя. Асуулт хэлдэг. Чиний хийж үзхийг хүсдэг секс төсөөлөл чинь юу вэ? Окей. Аа тийм хэцүү юм уу? Аа надад аим хэцүү байна. За шийдэгдээсээ сонгох нэ. Яа тийм энэ ч Одоо энэ дээр ингээд тийм ээ, Чинзо би амар юм даруухан, тийм ээ, the man of God залуу шүү гэд ойлголцож байгаа байхгүй юу? Эхлэе л А дээ. тийм ээ. Энэ шинэ зориг хүнд. Шийтгэл нь бүр амар байх юм те, fuck. Яа, шийтгэл нь бүр амар байна шүү дээ. Шийтгэл нь бүр амар. Ингэдэж штэ. Юу вэ? Уушаас Нэг минут хэлсэн юм байсан. За. Би энийг хэлчих болох уу? No take back. Сэтгэлээ уншаач. Яа. Наа, энэ амар хэцүү юм байна. За, оролцогч дэмжиж амаараа аяа гаргаж болно гэж шүү зөө. За. 1 минутын турш айгүй бүжиглэн. Яа. Окей. Амархан юм биш. Nice. Гой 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 тий. Штэ. Надад бол хэцүү. Надад амар хэцүү. Айгүй бүжиг. Too hard for me. Эй, эй. Шинзогийн бүжиглэхийг хардаг юм байна. За за ямар Оо, яг гоё хоор дуу шиг болж байна. Яа, ихэр сув зүгээр жоохон чимээгүй байж болох уу ихэр сувда. Ямар нэг юм болонгууд л завсар гарвал дуулаад, тийм ээ, зай гарвал дуулаалах юм. Stop it. Би яг ихэр сувдын дуулахыг сонсомооргүй байна. Би ихэр сувдын яг жинхэнэ дууг нь сонсохоос илүүгээр яг энэ шоун дээр дуусныг нь амар их сонслоо. Stop it. Everybody knows you can sing, bitch. Юм бич гэж байгаа шүү би. Юм бич. Ихэр сувдаа нэ бололтой нэ, please don't sing it. Манай хүн нэг зүүд яг ингээд зогсож идэг бах те. Тэр барьц ингээд зогсож. Яг л сонгодог юм баарны бүжиг бай тий. Тий. Гартаа би барьцсан. Нэг омон омын юм. Удахгүй нэг зүйл түүж хийдэг. Э, яг л тийм санагдчих. Яг нэг Хүн төрлөختөө утас алаагаа бол ийм л юм асууна. Утасгүй. Okay, let's go. Тэгээд Эстер, Эстер хамгийн их crushтай охин шоунаас. Сая л амар хэцүү. Би эндээ хариулчих болох уу? Энэ шийтгэлүүд нь ер нь амар хэцүү юм шиг байна. Нэм хөр ахнаа. Ээл. За. Сонсцгоё. Хин нэгэнд нүцгэн зураг явуулж ирсэн аа. Явуулж ирсэн бах уу. Тэгээ одоо тийм явуулж байгаагүй хүн байдаг юм. Би явуулж байгаагүй. Би явуулж байгаагүй. Байгаа штэ. Аа? Абаа. Яа, тэгтээ энэ ихч бас ямар хөөрх юм бэ? Fuck. Явуулж байгаагүй хүн байдаг юм. Хэрвээ би энэ ихчтэй штэ те. Энэ ихчтэй тэгээд цухтаа хэрвээ энэ шоунд орсон бол би энэ ихч араас гүүсээр агаал дуусгах байсан. Байд юм уу? Байгаа штэ. Аа? Абаа. Бүгд тэгэж. Юу гэж бодчих та нар? Явуулж ийсэн бах оо. Эстер бол явуулж л байсан байгаа. Эстер бол явуулж л байсан байгаа. Зүгээр өөрөө үгүйгээ хэлсэн Бараг явуулж ирсэн юм одоо. Явуулж байгаагүй юм ба даа. Цагийн байдлаас хахад яг явуулжсэн юм шиг санагдал тийм сэтгэл. Хин нэгэнд тийм явуулж исэн. Яаж найз явуулжсан байж болно шайгүй. Зурж явуулахгүй. За, дүүлдэ үнэнээ хэлчихэж байгаа юм шүү Тийм дээ. явуулж исэн. А ямар түнтэй нүцгэн зураг явуулсан юм бол? Тэгэж Окей. Ай бүгд. Тийм байсан юм байна. Үу. Сиси хоёр нь хурдан хэлсэн. Гэлаа гэлаа ээ гэлаа. Яа, амар юм. Амар яаснаар бэ. Юу вэ энэ үү? Ия. За, юу чинь, юу чинь, юу чинь, юу чинь. энэ шийтгэл Унши, унши. нь аваад юм юм шиг байна. Хөлөөрөө банан арилгана гинэ. The fuck? How? Боломжтой мó. А тэгээд нөгөө арилгасан хин итгэлээ. Сармагчингийн хөлчнөл тийм байдаг үстэй гартаагаа адилхан. Хин нэг идэнэ гэж бичээгүй байна. Зүгээр л арилгана. За за. За яриа. За яг. Гэтэ хөлөөрөө амар амархан хаа. Хөө гიშиж мишихгүй шүү. А шалтак шалтак. За явсан. За энэ ч одоо ямар Ямар юм. Тайлчуд амгаа тайлцсан биш үү? Наа чин challenge энэ да. За болох юм байна. Оо яа, баг баг. Грип ээ? Хөлний грип сайн Одоо байна. ингэ хөлөөдийн Базал. зураг салга хоёр хүлээ ингэ нийлүүлж байгаа. Йоо ёо. Оо ямар муухай юм бэ энэ үү? Яа. За ямар тач би Яа. арилгаад байгаа шүү энэ чи. Чи өөр нүх ухаад байгаа юм шиг санагдаад байгаа юм. Вау! Бүгдийг гаргана шүү дээ. Хай булгаа. Чи хаанаас юм дөрөн зохион? The fuck энэ арилгах биш бүр ницлаад байна шүү дээ. Ницлаад байна шүү дээ. Энэ арилгахгүй байна. Энэ арилгахгүй зүгээр ницлаад байна. За за. Fail. Зүйлтийн зүүсэн хэвээрээ Хэвээрээ л байна тий. Энэ өөрөө бусад эмэгтэй оролцогч нартай нэг юм хэлж байгаа бах те. Би хэзээ ч нялцахаар ингэж мэдрэмж хөлөөрөө яг авч байгаагүй байна. Яг юугаар авчихсан? Амаараа. Таа л да. Maybe хэлээрээ. Яг гараараа нэг тийм байсан. Манай Кико бүр Maybe 3 дахь хөлөөрөө. Аа. Maybe 3 дахь хөлөөрөө. Уншсан. Хэдэн насндаа том хүн болж байсан бэ гинэ? Хэдэн насндаа том хүн болж исэн бэ? Одоо 18 хүрэл 90-ийнхаа үнэмлэхийг 16 таа. Тийм асуулт биш байгаа. Тийм асуулт биш ээ. Наадас жоохон Наад чи ер нь deep асуулт. Хэдэн насндаа охин байхаа болсон бэ гэж тэгж бичээгүй байна. Том хүн болж байсан бэ гэж шүү дээ. Тэгээд 18 сар байсан юм уу? Тий. Аа 18 18 хүрэл. Асан төрөөл тэгэл том болсон шүү дээ 18 таа болоод. Яс ихрээ нэг дөрөв зохиомор байна. Чиний Дараагийнх хариу нь чи ихрээ. арай өөрөөр хэлээд байгаа санагдаад байна л да надад. Яагаад Чи чи зүгээр ингэ наа чи хэзээ чи хэдэн насандаа иргэний үнэлгээ авсан байж асуугааг байхгүй. Аха. Чи хэдэн насандаа охин насаа үдэн эмэгтэй хүн болсон бэ гэдэг. Ер нь бодоод Хэдэн насандаа Virgin card-а алдсан бэ? 18 насны үлгээ авна гэж байхгүй шүү дээ. Уг сая 18 Тэгээ сая 18 хэлсэн юм шүү. шийдүүлж байгаа. Окей, Чи окей. яагаад л өшөөх гээд байна да? 18 хүн хүн амт шийдэд явах гэж Кико жоохон А монгод энэ байна геймд уу? бол тийм өшөөл мөшөөл байхгүй. Бүгдийн шийдэх юм. Бүгдийн шийдэх юм. Харин бүгдийн шийдэх. За Хэлээрээ. Бүгд энийг нүрээ барих юм те. Би юу хийж вэ? Үгүй энэ гэхдээ арай ч юм шиг гайгүй ч юм шиг. Юу гэж юм? Яг одоо байгаа хувцастайгаа ус руу үсэр гинэ. Одоо тэгээд Do it, do it. Мика аваарай. За Wait, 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 wait. Мика дамжиж байгаа. Нот нор хармаараа. Микрофон авч байгаа төсрээрээ. Тийм ээ. За TV-гийн За сайн байцгаана уу эрхэм үзэгчтэй. Өнөөдөр манай Азийн спортын чөлөө шумбалтын Монголоос оролцож байгаа тамирчин Кико энд ирсэн байна. Хаа ми зохио. За таны сэтгэл ямар байна? Хувийн нууцыг чандлан хадгалахын тулд орхоос өөр аргагүй боллоо. За за тэгэхээр бөөнөрөө энэ хүүхний The fuck? Хүүхэн. сайхан бие аяын яаж уян нууцыг харъя. Let's see, let's see, let's see, let's see. О ёо ёо, заавал толгоогоороо өслөх өсрөх хэрэг байгаа мó? Йоо, гэтээ амар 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 өсөрт юм байна. Гэтээ гар инчээ биш жоох инчээ явах хэрэгтэй байдаг шүү. Одоо гарч иж байгаас нь хамгийн гоё. Одоо гарч иж байгаас нь хамгийн гоё. Аа. Аа. Аа, тэр нүрийг хараад тухыг хараад байгаа ч тий. Яа. Кикогийн дух миний ирээдүгээс илүү гэрэлтэй байна. Чат. Миний стриминг ирээдүгээс илүү Кикогийн дух гэрэлтэй байна. Би сайн сэлдэж шүү дээ. Би Монголын хамгийн гүнзгий голд сэлж өссөн байгаа. Тэгээ бүгд Yes. өсрүүл гоёхгүй тий араас нь. Уг нь тэгстэй байсан. Клип шиг юм байхгүй юм. Үхээр чи дагаад өгөх үү чи? Аа ууралж ууралж. За Кико ямар вэ? Гой сэргсэн үү? Сэргэлээ. Тэгээс амар гоё гоё ингэж шумлаа. Амар гоё. Кул кул шумс. Көө шумсан уу? Яа, рутуу. Гэхдээ эдгэр чинь тэгт ямар амар царайлаг хүмүүс байсан юм бэ хөөе. Яг угаас царайлаг хүмүүс оруулж байгаа л та. Гэхдээ би тэр талаар сайн анзаарахгүй зүгээр л үзээд байсан. Яг ингээ харсан чи яг царай муутай хүн энэ ч байгаа юм байна. Нэг бол нэг бол байгаа юм байна. Нэг бол байгаа юм байна. Рутуу бол амар царайлаг харагдаж байна бас. Тоглоом үргэлжлүүлье. За түрөө. Эрхэм хүндэт төрөө. За чи одоо наа чи надад бас ганцхан үлдэх юм шүү дээ. Ирэхгүй байна. Гараар ингэчихөө. Тэгсэн чинь нэг хэсэгчтэй ирэхгүй мэн үү. За тэгэл. Аа. Хулгай хийж үзчих байсан гэнэ. Хулгай хийжээ. За амьдралдаа нэг удаа ингэ хулгай хийжсэн заяа. Тэгээд би нэг 5 мав настай байхдаа юм уу? Аа. Би 1-р ангида 9 сарын 1-нд тэр тосгоныхоо төв дэлгүүрээс нь янзаг бичэн хулгайлж байгаа баригдчихсэн шүү дээ. Амар байгаа зү. Тэрнээс хойш нэг ч хулгай манд баригдаагүй. Эмээгийнхаа цүнхнээс амар их мөнгө хулгайлаад. Тэгээ түүхэн ингэжсэн ахгүй ингээд эхлээд надаа ингээд жоо мат гадаа тоглоор ингээд мөнгө дуусах юм бэ ээж цаас. Тэгээ би тэрээ ингээд 50 100 төгрөг ч юм уу ингээд өдөр тэгээ ингээд нэг өдөр ингээд гэртээ орсон чинь ингээд би гэртээ ганцаар байсан ахгүй. Окей. Тэгээд ингээд гэрт ингээд эмээ цүнхөө үлээг явцсан. Окей. Тэгээ ингээд энд нэр мөнгө байгаа шүү дээ. Би тэгэхэд нөгөө мөнгөний юм ойлголтыг дөнгөж мэдэж авч ирсэн ахгүй. Тэгэл энд мөнгө авах би нэг авал өрчөн штэ гэж бодоод тэгэл аваад тэнцээс хамгийн эхлээд ихийг аваад явах гэж бодлоо 500 төгрөг авах гэсэн аахгүй. 500 төгрөг авч гараад нөгөөтгөө үрж дуусгаад буцаж ороод за 1000-ыг авчия гэж бодоод тэгээ 1000-ыг аваад тэр үуч 1000 төгрөг амар их байсан аахгүй. 1000 төгрөг тэгээ маа байрны уртл нэг юм автомат тоглоом байдагсан аахгүй. Нэг 100 төгрөгөөр 2 зоос аваад тэ 2 тоолдог. Тэгээ тэр би найзуудтайгаа бүгдийг дуудсан заяа. Бүгдийг дайрж байж чишаа чишаа чишаа. Тэгээд дайлаад 1000 төгрөг дуусаад за за гэсэн чи маа нэг найз ирсэн чи дахиад ороо авчаач өгшөө. Тэгэж бодоод дахиад ороод 1000-ыг аваад гарч ирээд дахиад найзуудтайгаа дайлаад дахиж ороод 5000-ыг авъя гэж бодоод Нэл 5000-ыг аваад. Ноблисер Кото чи амар хоцроод байна шүү бороо. Бихэр юм авч өгөө. Бодож аль дээр ярьсан. 2x дээр тавьчихгүй лайв дээр дараад үз. Мөрөөдтэй тоглоомд орсон байна. Мэдхгүй гэж бодож байгаа хгүй. Тэгээд юу ч бодох уу унтаал өвлөөс ирсэн чинь чи нааш гэл яасан. Чи хулгай хийсэн юм уу гэд. Үгүй. Чи үнэ хэлвэл одоо ингээд би чаа яахчгүй чи ингээд хулгай яриад ах юм бол ингээд чаа шийтгэн нэл. Тэгэл би одоо би ингээд хулгай хийсэн юм аа амар загнаал. Тэгэл хүний хамгийн юм адгийн шийт чинь наач шүү дээ тэр. Тэгээд болон тэ өөрсдөө амьдралдаа хэзээ тайж хулгай хийхгүй байл. Окей. Тэр цагаас байгаа даа тий. Тэр цагаас нэг ч хулгай хийгээл. Тэр цагаас What the fuck? Хөөе? Энэ юу вэ? Кикогийн хөл Рутуугийн хөлнөөс Төрөөгийн хөлнөөс зузаан харагдаж байна. Рутуугийн хөл Кикогийн хөлнөөс нарийнхан байна. Энэ яг юу вэ? Хаа. Хаа. Та нар харж гин үү? Энэ хоёрыг хардаа. What the fuck? Бараг Эстрихаас нарийнхан байгаа юм шүү. байгаа даа тий. Тэр цаас нэг ч хулгай. Тэгээ танаа тэр 5 настай андууд бас эвгүй юм те. Манай андууд 10 бас гоё шүү. Сүдэрлээгүй угаасаа тийм байна. Йой. Зяа. За хоёр үлцэн. Нэгийг сонгох боломж байна. Чи хоёулын гаргаж ирж байгаад ингээд сонгуулаач. За хоёулын гаргаад ирчих юм. За окей. За сүүлийн тэмээний ачаа үнд гэдэг. Хүндтэй. Окей. За илч. Нимэ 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 ни чика чика мака чика чика чипу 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 пю. Манай хүн яг ингэж харж шít. Мока энэ эргүү эцдаа яг юу хийгээд байгаа юм бэ? Зүгээр л нэгийг сонгооч тээ. Би зүгээр нэгийг л сонгоотох л доо. Ямар тэнийг үйлдэл хийгээд байгаа юм бэ гэж аам шиг царай. За илч. Нимэ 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 ни чика чика мака чика чика чипу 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 пю. Цан цараа. Унши. За. Унтлахны өрөөнд хийж байсан хамгийн галзуу үйлдэл гинэ. Унтлахны өрөөгөө шатааж исэн гэж. Үнэ. За дөрөв зохион. Юу ажиллах вэ? Юу ажиллах вэ? Жохон keep it private байхгүй бол бас. Арай л эртээ нэг гэж юм. Арай л эртээ. Манай хүн Лана хийжсэн болов? Лана хийжсэн байж магадгүй л юм те. За. За. Мэдж байгаа. Шийтгүүл. Шийтгүүл. Хэдүүлээ ингийн өсөд бүгдийг нь харуулж байгаа. За янз бүр үнсэх. Ээ за балраа. Maybe. Баруун талд Maybe байгаа ч гэсэн хүнийхээ үнэн баха. уруул дээр нь 10 секунд үнсгэнэ. The fuck okay, Розо. Period. Үнсэж байгаа шүү дээ. Let's go. Үгүй шүү дээ. Let's go. Үнсэлцэх юм явсан. Хэдүүлээ пэйжүүд бид ямар жоохон дөрмөө сая бидний бүгдэн дээр дөрмөө шүү дээ. Бид нар жоохон хөлтөд биш. Яг бусад оролцогчд нар яалгамаар байна. Ин гэхдээ Үнсэлц, үнсэлц үнсэлц, үнсэлц. үнсэлцээрэй гэсэн үг мөн үү? Мөн шүү дээ. Мөн шүү Хэрвээ дээ. үнсэлцээрэй гэсэн бол үнсэлцээрэй гэж Мөн шүү дээ наа чи. Одоо Ер нь бол үнсэлцэн шүү дөрмөө дээ. Хоёр үнсэлцмээр байгаа. хэрэгтэй баха. Тийм ээ тийм үнсчихгүй даа үнс гэсэн юм чинь үнс. Тэгэхээр яг гэрч зүгээр уулаа нийлүүлээд байгаад байгаа. Харин тий үнсэлцэн дээр шүү дээ. Үгүй зүгээр л хин нэгнийг зүгээр уруул дээр Аа яа зүгээр зүгээр үнсгөө шийтгэл ингээ 10 удаа үнсэх юм уу? Easy. За за би Тийм тэгвэл учраас үнсэлц. Яа, шуу үнсэлц гэж. Яар юу вэ те? Үнсэлц гэсэн үү? Окей. Тэгээс одоо өөрөө тэр тоглоомд ороод Окей. л та тий. Дүрм зохиогоод байдаг. Окей. Уусаа уусаа тэрийг харж иж бид нар гоё байж шүү Тийм зүгээр шүү дээ. Бид тэр ямар шууд нэг оронд орох гэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Асуудалгүй шүү дээ. дээ. За тоолъё. Асуудалгүй шүү дээ. Хүнтэй унтахгүй л зүгээр үнсэлцэх бол асуудалгүй шүү дээ, тийм ээ? Асуудалгүй. Хүнтэй чи хүссэн хүнтэйгээ үнсэлцэж болно шүү дээ. Асуудалгүй. Hooray. Okay, let's go. Тэр ингээ зүгээрээ жаал нэг юмд яваад орчих. Чи өөрөө нэг жаад. Түрүүний дээд нэг амар гоё бичсэн шүү дээ те. Яг тэр шиг одоос нэг гоё сэтгэлдээ үгүй. Хоёулаа амар excited харагдаж байна хоёр. Бас зүгээр ч байгаагүй. Бас Нэг төв юм суглаад яваад байлаа. Асуул масуул хариулаад яваад байлаа. Яа, за ихэр сул шүү хилээ өгдөг юм бэлээ. Let's see. Окей. За. Аа! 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 Йоо, нөө заагаад штэ. Oh my god. Oh my god. Oh, oh my god. Зүгээр үнсэлж байгаа зүйл дээр л та гур нэг ээ гэдэг чинь надад бол нэг үнэхээр таалагдахгүй шүү. Саяны гол гэхдээ том оргил тийм момент байлаа л да. Энэ нэвтрүүлгийн бас нэг те. Одоо энэ дугаарын бол Сонирхолтой юм үзмээр байна гэж тэгээдсэн чи яг сонирхолтой юмд болсон чи бас жоохон юугүй байна. зүгээр тэр үнсэлцэж байгаа тэр нэг юм үйлдэл нь ингээд аа гэдэг яг ингээд айгүй тийм Ээ эвгүй. бата. Эрэгтэй хүн чинь гой үнсэлцвэл гоё байдаг байхгүй юу? Тэгэхээр үндсэн зах шиг ингээ байгаад байл хэцүү шүү дээ. Ааха. Ойлголтоо та нар ч ямар сонир биз. Тэгээ болио болио хурдан дараагийн дугаар гараасаа. Дараагийн дугаар зэн гарцсан штэ.